Тэр ер нь бол ерөнхийлөгчийн оргийг хүлээж авах нь зүйтэй бай гэсэн юм саналтай байна. Нэгдүгээрт. Хоёрдугаар өнөөдрийн энэ танхимд хилцгч байгаа асуудал хөндөгч байгаа асуудлууд бол ер нь зүгээр бид эрх мэдэл талаас нь асуудлыг харддаг. Үүрэг хариуцлага, үр дагавар талаас нь асуудал улс өөртөө хамтдгун тод илэрхийлэл явуулж байна л гэж харж байгаа. Яагаад тэгж ирэхээр Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгдөг хууль тогтоомжийн хэрэгжилт, эрх сөрөг үр дагавар за мөн одоо цаашлах юм бол нийгмийн бүх төвшөнд яаж хэрэгжиж байгаа талаарх үнэлт дүгнэлт хяналтыг хийдэггүй. Улсын их хурлд өргөн барьсан хууль тогтоомжийн эдийн засаг нийгмийн сөрөг үр дагаврыг нарийн тооцдоггүй. Эрдэмтэн судлаачдыг оролцуулдаггүй. Судалгаа шинжилгээнийх нь ажлыг бодлогодоо тусгадаггүй. Сэтгэлийн хөрлөөр асуулт ханддаг. Эргээд тэрнээд өөрсдөө ундаг энэ тод шиг харуулж байна гэж үзэж байгаа. Нөгөө талаараа бол бид нэг дэвшил хийсэн гэж харж байгаа. Сая үндсэн хууль хилцүүлгийн үеэр. Энэ бол үндсэн хууль гэлтгүү бүх шатны бүх салбарын хууль тогтоомжийг бид хилцэж батлахдаа олон нийтийн хилцүүлгийг хийх юм нэг жишг тогтож эхэлсэн гэж. Энийг цаашдаа хийхгүй бол өнөөдөр баруун гараараа хийснээр маргааш зүүн гараараа тасарч хайдаг энэ тохиолдол тасрахгүй. Тийм учраас энэ тал дээр илүү анхаарах зайлшгүй шаардлага байна гэж бодож байна. Инхийн тулд олон нийтийн оролцоог ангасан хуулийн хилцүүлгийг жижиг том салбарын гихгүүгээр бүх шатанд хамгийн багадаа 2-3 сарын хугацаанд хилцүүлэгдэг хийдэг. Хин санаачлах уу гэдэг бол тустай асуудал. Мэдээж одоо гүйцэтгэх засаглал, ерөнхийлөгчийн институт, их хурлын гишүүдийн эрх хуулиар олгосон эрх үүргийн хүрээнд хууль санаачлах эрх нь хүнд ч нээлттэй байх ёстой. Харин тэрийг санаачиллаа гэдгээр нь туулшуулж эсвэл батлах ёстой батлахгүй байх ёстой гэдэг талаас нь асуулт хандаг биш. Батлуул ямар үр дүн гарах юм, тэрийг хэрэгжүүлвэл ямар үр өгөөжтэй байх юм гэдэг талаас нь асуулт хандаг байх. Бас нэг асуудал бий. Эрхчүү талаас нь бид хардаг, тогтолцоо талаас нь хардаг, эдийн засаг талаас нь асуудал хардаг. Альва улс орны хөгжлийн гол үндэс шударга нийгмийн тогтолцоо болвол өөрөө эрхчүү ба эдийн засгийн харилцсан уялдаа холбоон дээр явдаг. Нийгмийн үр дагавар нь ямар байх юм? Тийм учраас бид энэ тал дээр илүү асуудалд одоо бас нухацтай ханддаг байх. Тэр дундаа энэ хууль тогтоож байгаа одоо төрийн эрх барих дээд байгууллага, хууль тогтоох дээд байгууллага бол илүү судалгаа тооцоотой энэ одоо асуудалтай ханддаг байхыг биднээс энэ асуудал одоо шаардж байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ бүхний цаа нь бол одоо бидний бас өдөр тутмын ажил амьдралтай холбоотой олон асуудлууд яригдж хөндөгдөж тэгээд нэг дуустдахгүй юм яриа үргэлжлэсээр байгаад сонгуулийн 4 жил өнгөрдөг. Улс төрийн эрх ашгаа бодож асуудалд ханддаг. Сонгуулийн 4 жилээр амлалт өгдөг. Энэ тогтолцооноос арилцгаа, гарцгаа өөрчлөцгөө гэдэг асуудал одоо бид хандаж энэ их хурл нэлээд томоохон шинжил хийхээр ажиллаж байгаа гэж харж байгаа. Тийм учраас ер нь цаашдаа энэ бүх асуудал дээр нэлээд ултаа суултаа тооцоо судалгаатай ажилладаг байх талын бүх талын оролцоог хангасан эрхцүүн орчныг бүрдүүлсэн эргээд эдийн засгийн үр дагавар нь зөв байх тал дээр илүү одоо нухацтай хандах шаардлага байна гэж бодож байгаа.